Тэгээ өнөөдрийн барьж авсан би дээр нэг цаг хугацаа ч нэг сонс сэдв барьцаасан. Өнөөдөр яг урт наслуудах сүмийн тухай ярих гэдэг юм. Урт наслуудах сүмийн тухайд болохоор очиж үзье гэсэн хүмүүс байгаад идэв. Гэхдээ яг ном дээр ч тайлбар нь байгаа шүү дээ. Очиж үзэх заав шаардлага байхгүй гэж хэлдэг шүү дээ. Яг хөө мэдээж тэр агууныхын тухайд яг сүмийнхэн тухайд мэдээж жоохон гоц хүмүүс амьдэрдэг юм л дээ. Та нар одоо яг өдрө болгоно нэг тийм чэнтэй адилхан үнэтэй тарахгүй л үү дээ. Тэгээд нөгөө баясгалан биш шүү. Баясгалан гэдэг нэртэй галзуу нэг чэн гэдэг хүн ярьдаг гэдэг. Чэн гэж юм би гэхээр энэ номон дээр байгаа хүн. Тэгээд ер нь бол чэнтэй адилхан тийм үнэтэй өдрө болгоно тарахгүй шүү дээ. Тэгэхээр яг хөө жоохон сонин хүмүүс амьдэрдэг нь үнэн. Тэгээд дээрээс нь жоохон урт настай хүмүүс амьдэрдэг нь үнэн. Гэхдээ тэр мэдлэгийг заавал тэнд нь очиж суралцаадах шаардлага байхгүй. Одоо яг Монголдо байж байгаа хийх ёстой юмудаа хийнгээ. Одоогийн урт наслуулгын мэдлэгийг авах боломжтой. Дээрээс нь тэр үеийн тэр хүмүүсийн амьдрал яагаад юм буйдхан хөдөө амьдарч байгаа юм бэ гэхээр хангалттай амьдралыг үзэж туулаад дууссан хүмүүс аахгүй юу? Ер нь хүн 100 настай боллоо гэж бодоход биш үү? Тэгэл нэг учиргүй мөнгө төгрөгтэй болъё гээл нэг учиргүй хүмүүс тунд амьдрий гээд байхгүй шүү дээ. Илүү сод зүйлсийн тухай, илүү өөр зүйлсийн тухай бодож эхлэх байх тийм үү? Тийм. Энгийн хүмүүсийн амьдрал саад болохгүй байхыг хичээх байх. Тэгэхээр яг тиймэрхүү маягаар амьдрэх хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү хүмүүстэй заавал очиж танилцах шаардлага нэгдүгээр байхгүй. Хоёрдугаар болохоор угаасаа хүссэн хүсээгүй одоогийн нууц гэдэг мэдлэгүүд явандаа ил болж эхэлнэ. Тэг ер нь шашин ч гэсэн бас эхлэх цэг дуусах цэгтэй байхгүй. Тэгэхээр одоогийн эднэр яагаад юм нууц үүд юм бэ гэхээр зүгээр хүмүүсээс болоод л нууц байгаа. Тэрээс яг нууц болохоор нууц биш. Хүмүүс үл ойлгогдсон буруу боддгоосоо болоод бүр илүү их үзий ядалтыг тээхэд, бүр илүү их бүдрэгхий гэсэн үгнээс л яг юм хөө урт наслуулдаг соёлуудыг нуудаг байхгүй. Тэрээс биш нууц сэдвүүд биш. Урт нас ч гэсэн нэг тийм гайхмаар сэдв биш байхгүй. Зүгээр л яг ингээд бодлын хүлээсэндээ баригдсан хоолноос өөр юу ч боддгоо тэгээ махан бие төвтэй махан биеэсээ дав сэтгэхэ болцсон яг амтэн шиг амьдардаг тэгээ хүн төрхнөөс цаашгүй болцсон тийм хитрхи нойрмог байгаа хүмүүст энерги гэж ярихаар сүнс гэж ярихаар бурхан гэж ярихаар амьдралаас холдох гээд байгаа юм санагддаг юм аа. Дээрээс нь яг энэ буруу бузар булаа байдал хэцүү байдлаас нь салгая гэхээр хүмүүс яадаг вэ гэхээр улам зүгтдэг байхгүй. Тийм болохоор л ер нь энэ сэдвүүдийг ингээд жоохон нуудаг байсан баг. Гэхдээ явандаа угаасаа урт наслуулдаг сүм гэдэг сүм нээлттэй сүм болчихно. Тэр болтол та нар харин хүлээхээс илүүтэй зүгээр л амьдралынхаа баталгааг олоод авчих гээд байгаа шүү дээ. Амьдрах сайхан бохгүй юу? Та нарын бодож байгаас хамаагүй л сайхан зүйл. Хүн болгон амьдрал тайртай юм чинь. Юм болохоор илүү гоё амьдраарай. Тэгээд дээрээс нь гэртээ байж байгаад суралцаасаа гэж үзэж байна. Баярлалаа.